Зя энэ. Цалин цалин. Ариу ирсэн ээ. Ариука. Аа. Наашир наашир чи наашир гүүгээд ирдэ. Дурдлал да. Яасан бол? Аа, одоо энийг бол би бас ажлын байран дээр хэлж болох уугүй юу гэдгийг бол бас бодоод нэг болохгүй юм шиг санагдаад, зарчмын хувьд бол болохгүй. Гэхдээ би яах вэ, нөгөө нэг дарга хүний хувьд юу яач юм. Нэг удаа өөртөө зөвшөөрөл өгсөн. Зарчмын хувьд бол би ер нь нэг жоохон чамд сэтгэлтэй юм. Тэгээд цэцэг авлаа тийм. Энэ цэцгийг одоо би чамд өхөн зөв ч юм уу буруу ч юм уу. Уг нь бол чи над дээр ирэх ёстой байхгүй юу? Зарчмын хувьд би дарга хүн болохоор тийм ээ. Тэгээ энэ цэцгийг миний бэлгийн дарамт гэж болохгүй. Ажлын байрны дарамт гэж байж болохгүй. Энийг зүгээр л бэлэг гэж ойлгоорой чи. За юу. А тэгээ энэ цэцгийг одоо сэтгэлээ илэрхийлж байна. Авал да. Аваач та чи. Миний сэтгэлийг одоо чи хүлээж авал гэж байгаа юм л да. Одоо дарга хүн одоо анх удаа л ингэж энэ зориг гаргаад Юу л та. Би ер нь их муу охин л доо. Тэгээ дээрэс нь тань шиг ийм ой залуу надад таалагддаг. Тэгэхээр би зөвшөөрөхгүй байна. Чи бас энийгээ мэддэг юм уу? Би бас яах вэ тэгж бодож л байсан л да. Тэгтээ яах вэ, зарчмын хувьд бол нөгөө хосуудын нэгэн царай муутай, нэгэн царайлаг байдаг нь штэ угаасаа. Тийм болохоор чи өөрийнхөө царай муутайгаас юм уу эсвэл миний царайлагаас битгий санаа зов ойлгосноо, би тэрийг чи ойлгоод чамайг хайрлцнаа гэсэн үг. Йоо, би бүр амар санаа зовоод байгаа учраас таны сэтгэлийг хүлээж авч чадахгүй нэ. За за, ажиллаа л шүү за. Чи хөөе. Хөөе, Арука. Зээс юу гэж. Зөвшөөрч өчлөө чи. Аа, гоё л залуу штэ. Үгүй. За, юу вэ гүшөө? Арай тараагүй ш дандаа. Аа? Арай бодож байгаа юм. Тэгээ одоо болж 30 минут заяа. Хальт суугаа хүлээч. Сайн уу? Танилц, маа найз нэрээ. О, тийм үү? Маа найз танилц. Төгөлдөр. Арук. Тодоо. Ажлын байран дээр битгий танихгүй хүн авчираад байгаарай. Ой, маа найз байгаа мó зүгээр тий. Ажлын цаг дуусаагүй шүү. Надад тайлан майлангаа авчрах хэрэгтэй байна. Үгүй, одоо юу ялаа дараа тарлаа. Тарахаар хүлээч андаа заяа. Үгүй. Тодоо. На танихгүй нэг гарга. Гарга. Чи гар. За, тэгвэл гадаа хүлээж авах. Удахгүй. Хурдан гарч ирэх. За. Тийм хөөс. Тодоо. Ямар хөөс. Тодоо. Наашир. Гүүгээд ир, гүүгээд ир. Найзгаа аваад би нэг. Яасан дарга? Арука яагаад ийм надтай инээж харьцдаггүй гэж энэ залуутай инээж харьцаад байна. Үгүй та одоо. А тэглээд нүд өмссөн хувц байгаа байдлаа харалтай. Чи шал өөр штэ. Би ч цэвэрчлэг үнэ л дээ. Зарчмын хувьд ээж маань намайг өдөр 7 усанд ор гэж хэлж байсан байхгүй юу? Тий. За за, суучих уу, би өөр ярих юм байхгүй л. Чи найзгаа авчих. Тэгэд би энтэй. Хөөе. Аа яа. Өнөөдөр сунж ажиллана. 10 болтол ажиллана шүү. Нэр хүн шиг ээ. Умба. Сайн байна уу? Сайн байна уу? Гүйе, сайн байна уу? Хүн олж чи чамтай мэдлээд байгаа юм шүү. Оо, уучлаарай хаа, сайн байна уу те? За. Би нэг жиггийн эргүү шиг говцмаар байгаа байхгүй юу? Болж штэ хаа. Манай Колумбиа брэнд чи угаасаа ингээд жинхэнэ адал явдал дурлагч нар те, жинхэнэ ирчүүд өмсдөг брэнд байхгүй. Тийм хүмүүс Би зориулсан. чиний нүдэнд нэг адал явдал дургу юм шиг харагдаад байна аа. Оо, үгүй үгүй, тэгж хэлэхээр хэлгээгүй шүү хаа. Өстө уучлаарай. Тий. Сонь зантай залуу. Тий. Одоо би танд тэгээд юугаар туслах вүлээ? Чи намайг нэг ингээд гаднаас нь харахад жиггийн эргүү шиг болгох тоо. Аха. Гой нууц хэлэх үү? Аа. Гой урамшуул. Тэр нь юу вэ гэхээр аха, манайх ингэж байгаа байхгүй юу? Колумбиа цэг MN гээд шинэ Монгол дахь домен юм сайттай болж байгаа байхгүй юу? Олон улсын стандартыг хангасан сайттай болж байгаа. Колумбиа цэг MN. Та тэн дээрээс шууд өөрийнхөө сайзаар хувцснуудаа ингээд захиалаад өмсчих боломжтой гэсэн үг. Одоо тэгээд мангар олон урамшуул байна хаа заа юу. Сайтын нээлтийн урамшуул гэдэг. Тэр нь юу вэ гэхээр одоо ингээд энэ хоёр күрт өгөн штэ хаа. Та энэ күртгийг үнцүүнээр нь авчин сайт дээрээс. Энийг дараа нь хоёр дахь бараагаа 50% өндөрлөд авчин. Энэ бол урамшуул нөх. Одоо салбар дээрээс авахд бол хоёулангийн үнцүүнээр нь авна штэ. Тэгээ дээрээс нь авах урамшуул нь болоогүй заяа. Тэр нь юу вэ гэхээр энгийн хүргэлт, шуурхай хүргэлт, хоёр төрлийн хүргэлт. Нэг нь юу вэ гэхээр та одоо Шуурхай хүргэл дээр авал захиалснаас хойш 3-6 цагийн дараа таны гар дээр банк сайтнаас захиалсан утасчаа. Өдөртөө. Воо. Ийм гоё. Тэгээд аха бас нэг урамшуул байна заяа. Тэр нь юу вэ гэхээр сайт нээлттэй хийснээс хойш 7 хоногийн хугацаанд та бүх одоо захиалсан юмнуудаа үнэгүй хөргүүлээд авах боломжтой. Гоё гоостэй. Алж байгаа сте хаа. Би тэгээд шал дэмий цагаа өрөөд сайтар захиалчихсан юм дээр хүрээд ирж байгаа юм тийм үү? Аа, дэмич байх баха. Юу л да манай сайт нөгөө нэг өчигдөрхөн нээлттэйсэн. Тэгээд би танд өнөөдөр нээлт ёо мэдээлэл хүргэж байгаа байхгүй юу? За би тэгвэл одоо ингээд энд сонгочоод тэгээд сайтар чи захиалаад авчиж болох уу? Болно шүү дээ. Асуудалгүй болно. За чи надад нэг хувцас сонгох. Аа, ямар size өмсдөг лээ та? XL. XL. Окей, намайг дагаа явчих. Чимхэр юм болно харин ч. Бахлаатай илүү дутуутай амьдрал Эцсийг нь орчихдгүй эр хүн шиг бай. Эдийн зургийн овог нэрээ өндөр төрсөн. Эдэрэлт монголчуудын эр хүн шиг. Харука. Тайлан аваад иртээ. Наа тавьчих. Күртэ нэмэглэтгий. Халуудах юм аа. Та яста гоё харагдчих шүү дээ. Юу, уучлаарай би цэцэг авчих юм. Аав. Хөөх. Яста гоё цэцэг биш те. Наадах чи чам жинхэнэ эрүүн өгсөн шүү. Юу, өнөөдөр нөгөө ээжтэй чи уулзах хэвээрээ юу? Ямар яарав юм дээ. Ажил тартал хүлээж цаан сууж. За. За. Бахлаатай илүү дутуутай амьдрал Эцсийг нь орчихдгүй.